Өсвөр нас чиний бодлоор хэр өнгөрч байна? Аймар хэцүү. Тэгээ гол нь хэнд ч хэлж чадахгүй. Гоё л өнгөрч байгаа. Хүмүүсийн хэлдгээр зан ааш жоохон эвдэрдэг гэж би сонссон. Сэтгэл санаа гэх үү байн байн ингээ өөрчлөгдөд. За одоо л би ингээд хичээх ёстой, ээждээ туслах ёстой. Яг нөө жүжигчний үг гэдгээрээ яг чөлөөтэй чаддгүй юм хүүхдүүд байж байд. Өсвөр насны охинтой байх юу нь илүү онцлог санагдаж байна? Би өөрөө алдчих юм уу? Мэдэхгүй. Ойлгоо. Нэг 5 минутын өмнө хөөрхөн инээдсэн сууж байсан аа. 5 минутын дараа өрөөнөөсөө гараад ирэхээр бүр ингээд мухай царайлцсан. Том болох тусам проблемууд нь илүү тийм том болох, дагаал том болох байх. Ер нь би одоо л ер нь учраа олж байгаа. Тэгээл нөгөө анх удаа өсвөр насны охинтой байж үзэж байгаа болохоор. А тэгээд охиноо яг ийм л болчлоо доо л гэж би ингээд жоохон харамсаад байгаа байхгүй. Бүх зүйл дээр өөртөө итгэлтэй, зоригтой байгаарай. Энэ мэдрэмжийг авах их гоё юм. Аймар гоё юм те. Би ч гэсэн та хоёр хүмүүст маш их баярлж байна. Бэлаа ээжид хэлмээр байгаа үг бол та ингээд хангалуун шүү. Та ингээд таны бүх хэсгийг чинь ингээд төгсөн.